Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Vidas Эрхэт Монгол Group. Намар хагдарсан навчис нахиалах цаг боллоо. Намар бутсан шувууд нуурын цоромдоо нутаглах цагч боллоо. Хүйтийн өвлийн жинэжийн хүүгээ хөтлөөд явчих шиг ертөнцийн энлийн цагт ирнэ гэд явсан ичигээ би хүлээсээр зүүдэл үүлийн торгыг зүлгэн дээр дэвсэж ойдаг ичийм зөөлөн хатуу хоёроор зөвтгөж буруутгадаг ичийм тэнгэр цэлмэг тэр нэгэн өдөр үүлгүй нарнаар цэцэг дэлгэрхийн цагта үүдгүй хаанаасч ороод ирнэ ичийм саадгүй тэнгэрт сар бэлчиг шүн санаад ирнэ ичийн хүүгээ гэж хэлээд унтаж өргсөн ижийгэ гэрээсээж гаднаас ч харуулсан суухта нүднээс минь нүлмс тусдгүй мөчр ирэн гэж хүлээсэн өдр бүхэн догтлол итгэл тээсэн өрийн цаг жаргал байлаа ахын аргатхан хүртэл ая дуухан ихчийн энэрхийн хүртэл эвдүүх буцаад ирнэ химэн баг насыг минь тайдхруулж хүрээд ирнэ гэж хүлээх сэтгэлийг минь догтлуулж холоо явсан химэн холбож ойлгохыг хичээвч хот явсан гэд зөрг мөхөртөн буцах ах ихч хоёр минь намайг аргадж чадаагүй те ирэн гэж бодсон зүрхэнд минь итгэл хөсөртгийн цагт ичигээ би ирж ихэлсэн юм. Бицхан зүрхнийхээ шаналаас бижигээ хайлаа. Бүлийн нүлэмснийхээ гомрохлоос бижигээ хайлаа. Ирэн гисэн итгэлийнхээ цөхрлөөс бижигээ хайлаа. Итгэж явсан энэ үлрлээс би ичигээ хайлаа. Даач ичиг минь ирсэнгүй. Ээжээ хамны хүүгийнх бодлын гүндэд хэрлэгдсэн шүлэг болж үлдэчээ. Ээжээ хамны хүүгийнх усс суугатаач үгүйлэх санаашрал болж хоцорч. Ээжээ хамны хүүгийнх нүлмс гадагшлуулах зүрхний минь цохилтэн болж үлдэчээ. Ээжээ хамны хүүгийнх сөхөл суугаад залбирдаг шүтээ бурхан минь болоод одож босон суун санаашлахта бодлынхоо богцыг залгуул тэртийг харвсан тэрлод тэрлэгний ичиг минь өвдөсөн баг насанд харвсан тэрлод балчир насны минь ухаарлуу бойтхны хонх дуурах тоолонд том болж байгаа минь тэрэ өргөнд минь сайр тогтож бархирч хуйлахаас өрцгүй л байж үрээ өгчлээч тамдаггүй нэгэн зан гаргаж тайван чигүй ичийн мөнөөр холгүй гагцгүй нэгэн өдөр ухаарах минь үнэнтэй байж дээ гарцыг олсон ч хожим сэтгэл минь шархалсан байж дээ ухаан бодолд нь ороогүй цагт өүлөх чигүй инээж баясдагсан ургаж боловсрч нас хүйцхийн цагта өөтгөрлөж нэг нөхөд өрчнвэ ичийн сэтгэл гихчиг мдэг үед сэргэлэн нэг л явж тээ инээж хөөрөлдөө сэргэж босч томрохын цагта сэтгэл минь өмрөөд байх чинь вэ ичи ээч хүн таныха сүйтэн грист унс юм болохоор сүудрийн жингүү явнаа хүн сүсгэлэл хайрынт нь эвэгцсэн юм болохоор сүүн цацлын мөртөө явнаа хүн ихтэйж юм надада ирсэн гэж би боддгоо. Ут өвсөн дунд хэвтгэд төм олон цэцэгс намайг илүх шиг л болдог. Тэр л миний ээж байхаа. Түүдэг галаас хахад тэр л намайг дулаацуулдаг. Эний л миний ээж байх. Сагсгар модондор сүйдэрлэн суухан сайхан. Яг л ичи шиг минь нөмөртөө сартай шиг намуухан сайхан байдаг. Яг л ичи минь үлгэр шимнэх мэт. Анхлам сайхан үнэр агаарт тэний хэсвчлэхэд Аминаса харт ичимийн анхны борооны сүлчээр солго болон татхад
Асгарах нүлем сай би чинь сая л барьж тогтоосонгүй. Ичи минь дэргэд юм байна. Айда хавар цаг сайхан. Яг л ичи минь ирэх шиг. Гэр бүлийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр